За сайн байцгаана уу? Амралтын өдрийн мэнд ээ. За би нөө Бурхны хүү Баярбаатартай хамтраад сумын заануудын барилдаан зохион байгуулж байгаа. Тэгээд сумын заануудын барилдааныг хаана хийх вэ гэхлээр айгүй гоё газар байгаа. Манай нөө Бурхны хүү Баярбаатар чинь энд ирээд мөнгө дүүргийн төлөөд гэрээгээ чи явцсан байна. За та бүхэндээ танилцуулъя. Тэгээд сумын заанууд маань тэр болгон том барилдаанд багтаж барилддаггүй. Тэгээд одоо сайхан тойргийн тэгээ бооцоотой барилдаан зохион байгуулъя гэд зорио явж байгаа маа ажлын хажуугаар. За ингээд хорооллын эцэс байна. За говь саавн байна. Говь саавнаас жоохон зөрөөл замынхаа энэ хойдолт. За энэ Sony Plaza гэд 5 давхар барилга байна. За хэдүүлээ оръё. Би ороо сонирхуулъя. Айгуу гоё газар байгаа шүү. Тэгээд сумын заануудынхаа барилдааныг энэ зохиогоор болсон. За ингээд 5 давхарт гарчраад за энэ гоё газар байна шүү манайхаа. За сайн байна уу? За ийм гоё газар байна. За сумын зааныхаа барилдааныг энд ингээд зохион байгуулахаар болсон 2 сарын 1-нд. Үнэхээр гоё газар байна. Тэгээд одоо за тэр манай сумын Увс аймгийн сумын заануудыг одоо ивэнд итгэж байгаа аа одоо энэ модны хоёрт байдаг ресторан сумын заануудынхаа бас одоо багасаа оруулж байгаа одоо тамирчтай бас өдрийнх нь хоолоор дайлна гэсэн. Тэгж сүулт нь хэлсэн. Тэгээ одоо дэм дэмэндээ гэж үнэхээр гоё ийм зааланд одоо зохион байгуулахар болж байна. 2 сарын 1-нд шүү манайхаа. Тэгээ одоо Бурхны хүү Баярбаатар битэрийн одоо зохион байгуулж байгаа сумын зангаа барилдааныг зурагтаар дамжуулна. За тэгээд би Facebook-ээр шууд live-аар ингээд уулзцгаая 2 сарын 1-нд. За тэгээд бөхчүүдийн маань бооцоо бүгд хийгдээ дууссан. Аа багууд бол бүгд бүртгүүлээ дууссан. Одоо ер нь ерөнхийдөө ингээд одоо цом медальны ажлууд байгаа. Тэгээ Баярбаатартайгаа холбогдож байгаа тэр талаараа яриад ингээд явах юм байгаамаа. Энэ тэгээд ийм гоё газар байна. Энд чинь бас тэгээд юу хорим хүлээ авалт одоо тэгэл янз бүрийн үйл ажиллагаа зохион байгуулагддаг ийм гоё газар байна. Энд чинь юу үлээ? Дуучин Болд мөнгөн цэцэг. Аа, дуучин болд мөнгөн цэцгий. Тэ? Ивент хоол гэдэг Event лөө. hall. Тий. Бүх төрлийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. За за. 28 хүндэтгэлийн үйл ажиллагаа, Аа. бүх төрлийн хүлээн авдаг үйл ажиллагаа болон ивент арга хэмжээнд зохион байгуулж байгаа. За за баярлалаа. Бит хоёрын бас барилдаа нэг дэмжиж байгаад баярлалаа. За баярлалаа. Цаа чи мөнгөө тушаач явуулсан гэсэн тий. Гэрээгээ ичээд. За за. Тэгээд 2 сарын 1-нд уулзцгаая.